Самбат хоног өргөмөнд үзэгчтэй Эрдэнэ төлөврийн Эрдэнэ телевиз үзэгч та бүхэндээ Мегмар гарагийн мэдээллийн хөтөлбөрөд танилцуулгад бэлэн боллоо. За Эрдэнэ төлөврийн хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахын хилцэн урьдчилан сэргийлэх ажлын үнэлгээний комисс өнөөдөр хурлдлаа. За хурлдааны талаарх мэдээллийг одоо хүргэе. Эрдэнэ төлөврийн техникчүүдийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын урьдчилан сэргийлэх ажлын үнэлгээний комиссийн орлогч дарга хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын хилцээний дарга цагаан эрднэр ахлуулан хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын хилцээний урьдчилан сэргийлэх ажлын үнэлгээний комиссийн өнөөдөр хурлаа. Хурлаараа Эрдэнэ төлөврийн техникчүүдийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын урьдчилан сэргийлэх ажлын 2015 оны 4-р улирлын үнэлгээг хэлэлцэж тэргүүний техникчийг шалгаруллаа. Аюулгүй ажиллагчдыг бас 4 шат шалгаруллаа. 1-р шатанд 27 ажилтай орсон байж байгаа. За 2-р шатанд болохоор зэрэг 11 ажилтай орсон шалгарсан байна. За 3-р шатанд нь болохоор 10 хүн. За 4-р шатанд 4 хүнийг одоогоор шалгаруулад байна. За хурлын протоколд үндэслэн ерөнхий захирал бид нар санал тавина. Тушаалгах ерөнхий захирлын тушаал гарсны дараа энэ бидний ажил үнэлгээ бол баталгаажих юм а. Эрдэнэ төлөврийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын хилцээний урьдчилан сэргийлэх ажлын үнэлгээний комисс Эрдэнэ төлөврийн үйлдвэрч нийтлэлийн холбооны дарга сүүлийн 2-р хурлд нь оролцож байгаа юм а. За үйлдвэрч нийтлэлийн холбооноос энэ асуудал цаашид анхааралтай хандаж тогтмол оролцож байхаар боллоо. 2015 оны 4-р удирдлын хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд одоо сайн ажилласан цехүүдэд шалгаруллаа. За мөн одоо аюулгүй ажиллагч нараа 4 төвшинд шалгаруллаа. Тэгээ энэ бол одоо бас манай ажилчдад бас нэлээд аюулгүй ажиллах. Аа тэгээ дээр нь одоо манай чиглэл хариуцсан үйлдвэрийн цех нэгж хэлтсүүдийн бас үйл ажиллагаанд давхар дүгнэлт өгсөн ийм л одоо үйл ажиллагаа гэж ингэж харж байгаа. Үйлдвэрчний байгууллагын зүгээс. Тэгээ энэс хойш энэ одоо үйл ажиллагаанд бид нар бол нэлээд өтөктэй оролцсноо. Цех болгоноос ирсэн тайлангуудыг бид нар нэг хүчлэл нь одоо танилцсаж байгаа. За ерөнхийдөө одоо бодит байдлыг бол бид нар бас өөрийнхөө одоо үнэлэмжээр бас шалгаруулж байгаа онооны одоо баалаар баал одоо тавьж тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо бас нэлээд стандартын хувьд бол бас системчлэгдсэн ийм л одоо үйл ажиллагаа гэж ингэж ойлгож байна. Хөдөлмөрийн аюулгүй байдлын урьдчилан сэргийлэх ажилдаа комиссийн гишүүдээс 2015 оны 4-р улирал өгсөн үнэлгээг нэгтгэн дүгнэхэд засвар механикийн завод, холбоо мэдээлэл технологийн автоматжуулалтын цех, төмөр замын цех, соёлын ордон, хэсэг тус бүртээ тэргүүн байр эзэлснийг санал нэгтэй батллаа. Түүнчлэн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын урьдчилан сэргийлэх ажлын нэгдсэн дүг танилцуулж, аюулгүй ажиллагчийн жагсаалтанд 1-4 дагаа бүртгэгдсэн ажилтнуудыг танилцууллаа. Эрдэнэ телевиз мэдээллийн хөтөлбөрийг сонгогдож байгаа үзэгч танд баярлалаа. Засвар механикийн заводд термийн хуйг бэхлэх хамгийн урт буюу 830-750 мм болт 48 м-ийг шинэ технологиор үйлдвэрлэдэг боллоо. Үйлдвэрлэлд бэлтгэх зохион байгуулах хэсгийн дарга Баян жаргалын санаачилгаар болтны ганг хэв шинээр хийснээр ГКМ буюу хэвтэй чиглэлд давтдаг суур машин ашиглан дээрх болтыг анх удаа хийсэн байна. Сул төмөрөөс токийн машинаар бүтэн зорж, Ирдзва татад дуусны дараа халуун төмөр дээр болтны зөвхөн толгой хэсгийг нь халааж давтдаг байсан бол одоо бэлэн бэлтцгийг эслэгмээр нь халаагаад толгойн хэсгийг нь хэлбэрт оруулан гаргаж байна. Энэ технологиор болт үйлдвэрснээр бүтээгдэхүүний гарц нэмэгдэж, механик боловсруулалт багассан, метралыг нийлээд хэмжээгээр хэмнэж, хөдөлмөр зарцуулалт багасах юм. Нөгөө төгөр бэлтцээ эслэгмээр нь халаадаг учраас металын дотоод бүтц жигд болж, болт хугарх нь багасж, бүтээгдэхүүний чанар сайжирч байна. Өнөөдрийн хийж байгаа энэ ажил бол энэ 48 м-ийн болт байна. Энэ бол одоо үйлдвэрлэлийн нөхцөлөөс маш их өндөр ашигтай байдлыг агуулсан материал хэмнэх зорилтоор хийж байгаа бүтээгдэхүүн. Ер нь бол манай дарганы цаг энэ байжуулах фабрикийн нэг термийн хуйгны болтууд ахгүй юу? Тэрнийг л өрөөсөө маш олон төрлөөр нээж байгаа 48, 42, 36-гийн иймэрхүү байдлаар манай энэ фишн болохоор 1250 градус хүртэл халддаг. Зөвхөн төмрийг халааж дарганы үйлдвэрлэлийн уудахад зориулагдсан зуух.
Засвар механикийн заводд дагуурсан тоогоор жилдээ 10-12 мянган ширхэг 30-аас 40 төрлийн болт үйлдвэрлэдэг байна. Баяжуулах фабрик термин хуйг бэхлэх болт M20, M30, M42, M48, M56-ыг ашигладагаас M42, M48 нь хамгийн өргөн хэрэглэгддэг. Өөрөөр нутгийн термин хуйгийг 515 болтоор бэхлэдэг байна. KKM машин 2004-д ашиглалтанд орсон бөгөөд тус хамт олон бүтээгдэхүүн үйлдвэрлэх үйлдлийг нэмэгдүүлж 2 төрлийн болт тавтдаг байсан бол одоо 3-ыг тавтдаг болсон байна. Анхаарлаа нуулж байгаа үзэгчдэд баярлалаа. За, хувь хүний орлогын албан татварын хуулийн дагуу иргэн хүн анх удаа амьдрын суух зориулалтаар орон сууд худалдан авсан буюу барьсан тохиолдолд түүнчлэн хүүхдийнхээ бакалаврын сургалтын төлбөрийн хөнгөлөлтийн 10% буцаан авах эрх хэдэлдэг. За, энэ хөнгөлөлтийн үйл ажиллагаа энэ сарын 15-наас 2-р сарын 15-ны хооронд үргэлжилнэ. Хувь хүн анх удаа орон сууц худалдан авсан болон амьдрал суух зориултаар авсан тохиолдолд нэг удаа хөнгөлөлт эдлэн гэж хувь хүний орлогын албан татварын хуульд тодорхой заасан байдаг. Харин урд нь хамтран эзэмшигчээр гэрчлэгийн дор орсон тохиолдолд хөнгөлөлт эдлэх эрхээ алдадаг байсан бол энэ жилийн сэхлэн иргэн бүр нэг удаа авах эрхээ эдлэн нэгсний дагуу хамтран эзэмшигч өөрийн нэр дээр авсан байранд хөнгөлөлтөө эдлэн гэсэн эрх эдлэхээр болсон бай. Амьдрал суух зориултаа байшин анх удаа барьсан болон орон сууц худалдан авсан бол татварын хөнгөлөлт чөлөөлт эдлэх зорилгоор ямар материал бүрдүүлж хаана хизээ хандах вэ? Энэ жил ингээд орон сууц анх удаа худалдаа авч байгаа хүмүүсүүдэд 13 нэр төрлийн материал бүрдүүлдэг байгаа. За, тэгээд энэ дээр болохоор хөнгөлтийг эдлэхийг хүссэн өргөдлөгд нь манай татварын хэлтсээс ирээд маягтай авчих юм байгаа. Иргэний өмнөлхний хуулбараа нотариотор баталгаажуулсан байх ёстой. А, татварын иргэний орлогын цэнхэр тэмдэгтэр гэж байдаг. Энийг харьяа татварын албанаас очиж аваад байгууллагынхаа нэгтлэнгаар цалин тухайн жилийнхээ цалинг бичүүлээд баталгаажуулж авах ийм үүрэгтэй байдаг. А, нийгмийн татгалын дэвтрийн бас баталгаажуулж ирэх ёстой. За, ажлын газрын болон цалингийн тодорхойлолт байх ёстой. Үл хөдлөх эд хөрөнгө өмчлөх эрхийн улсын бүртгэлийн гэрчлэгээг худалдаа авсан бол байх ёстой, авчрах ёстой. А, захиалгын болон худалдаа авах одоо гэрээ хийж байр авсан байдаг тий. Энийгэ нотариотор баталгаажуулсан байх ёстой. Хэрвээ ингэж авсан бол тэгээд хэрвээ худалдаж авсан байранд төлсөн мөнгөний баримт зайлшгүй байх ёстой байдаг. А, ингээд байр худалдаж авахд 30% төлдөг л дөө. Энийгэ орлого нотлох баримтаа бас бүрдүүлсэн байх ёстой. А, энийг болохоор орлогын их үсрээс шалтгаалан холбогдох нотлох баримтууд их үсрээр нь хувь хүний цалин болон өөрийн татвар ногдсон бусад орлогууд бүрдсэн байх ёстой гэдэг энэ маань. За, ингээд үйл хөдлөх хөрөнгө борлуулсан бол иргэний орлогын албан татварыг төлсөн баримт байдаг. Энэ маань бол манай иргэдийн мэдээгээр 2% төлсөн баримт байх ёстой байдаг. А, зээлээр авсан бол банкны зээлийн гэрээ байж байдаг. А, хэрэг орон сууцаа амьдрын суух орон сууцаа барьсан тохиолдолд хөрөнгийн үнэлгээний тайланг хийлгсэн байх ёстой байдаг. За, тэгээд тэр орон сууцсан дээрээ зөвхөн хөнгөлт идэх гэж байгаа орон сууцсан дээрээ амьдарч байгаа нь үнэн гэсэн багийн тодорхойлтыг эхний жил авчирсан байх ёстой байдаг юм а. Энэ материалууд эхний жил заашгүй шаардагдана. А, мөн хоёр дахь удаага нөгөө эхний жил хөнгөлтөө авчихсан хоёр дахь удаага авах гэж байгаа хүмүүсүүд бол 7 нэр төлөлт их байдаг. Эхнийх бол 13 нэр төлөлт. Одоо энэ 7 нэр төлөлтийг баталгаа манай хөнгөлт идэхийг хүссэн өргөдөл бас эндээсээ гаргана. Иргэний өмнөлхний хуулбар байна. А, цэнхэр дэвтэр дээр мөн адил жилийнхээ тайлан цалин бичүүлээд баталгаажуулаад ирсэн байх ёстой. А, ингээ нийгмийн даатгалын дэвтэр мөн байна. Ажлын газрын болон цалингийн тодорхойлолт байх ёстой. А, нөгөө үл хөдлөхийн төрөнгөө мань өмчлөх улсын бүртгэлийн гэрчлэгээ байх ёстой. Багийн тодорхойлолт байх ёстой. А, хоёр дахь хэлд бол маш хөнгөлөлттэй болж иртгэлтэй. А, за, гурав дахь хэлбэр нь болохоор сургалтын төлбөрийн 10% буцаалт байдаг. А, энэ маань болохоор бакалаврын сургалтыг эзэмшиж байгаа хүүхдийнхээ сургалтын төлбөрийн 10% буцаан авах хэрэгтэй байдаг. А, ингэхлээр мөн адил манай татварын хэлтсээс өргөдлийн маягт өгдөг. А, тэгээд олон сургалтын төлбөрийн төлсөн баримт байж байгаа. А, суралцж байгаа оюутны сургуулийнх нь тодорхойлт байх ёстой. Тэгээд ээжийнхэн ээж нь ажилладаг бол ээжийнхэн нөгөөх иргэний үнэмлэх хүүхдийн төрсний гэрчлэгээ байдаг. Ээж дээрээ бол аав дээр бол мөн адил аавын иргэний үнэмлэх хүүхдийн төрсний гэрчлэгээ. Энэ жилийн нэмж орсон шин заалт бол энд ер нь хүүхдийн төрсний гэрчлэгээ зайлшгүй байна гэж заасан байна. Хувь хүний орлогын албан татварын хөнгөлтийг өнгөрсөнд манай аймгийн хэмжээнд 3820 гаруй хүн эдэлж байсан бол энэ жил 4000 гаруй хүн хөнгөлт авах тооцоо гарсан байна. Мөн түүнчлэн татварын хуульд энэ жил нэмж орсон нэг өөрчлөлт бол цахим хэлбэр шилжиж, өөрөөр хэлбэл цахимаар тайлангаа гаргаж өгөх юм байна. Ингэхдээ тайлангаа интернетээр илгээж болох учраас хувь хүн заавал мэйл хаягтай байх шаардлагатай юм байна. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг татварын хэлтсийн улсын байсагч нар өгч байгаа ба сургалтыгч зохион байгуулж байгаа юм байна.
Эрдэнэ төлөрийн баяжуул фабрикийн сургалтын албанаас 2016 онд 360 ажилтгчдыг сургалтанд хамруулахар төлөвлөж. За сургалтаа модулчилсан хэлбэрээр явуулах нь үр дүнтэй гэж үзэн төлөвлөгөөнд туцгаж. Баяжуул фабрикт залуу ажилчид ихээр орж байгаатай холбогдуулан зэрэг ахиулах сургалтыг болчилж байна. Зэрэг ахиулахад шаардлагатай зүйлс юу байгааг судлах нь ажилчдад өгөх зайлшгүй сургалт болоод байгаа юм байна. Заав ээжийнхээ оронд ажилд орсон залуучуудад мэдлэг өгөх үүднээс онол дадлагыг зэрэг олгодгороо модул сургалтыг энэ жилд олчилж байна. Бидний зэрэг ахиж байгаа юм бол нэг журмаараа бол 2-3 жилийн хугацааны дараа шинэ ажилд орсныхаа дараа зэрэг ахиулах тийм эрхэн нэгдэж идэг. Тэгэхээр энэ хүмүүсүүдийг бид нэр одоо ямар юм судлах хэвтэй зэрэг ахиулахад тийм ээ ямар одоо зүйлүүдийг судал заавал одоо судалж шалгалт өгч судлагдсан байх хэвтэй гэдэг энэ тал энэ сэдвэр бид нэр модул 1 модул 2 гэсэн сургалтад тийг явуулж эхэлж байгаа. Тэгээд одоо жишээлбэл одоо 14 онд ажилд орсон хүн гэвэл модул 15 онд модул 1-ээс судлаад 16 онд модул 2-оо судлаад тэгээд тэр одоо юунд зэрэг ахиулах шалгалт сургалтанд хамрагдах эрхэн нэгдэж ийн гэсэн. За энэ дээр бол яагаад гэвэл эцэгхийн оронд орсон хүмүүс их байгаа. Тийм учраас гол сургалтууд бол юу дамжааны сургалтууд байж байгаа. За нэг жилийн бэлтгэл хийсэн хүмүүс ч байгаа л тасэс тэ эднэрийн одоо онлын мэдлэг дадлаг тэр бол модул сургалт гэдэг бол онл дадлаг хоёр байж байгаа. Тэгэд багштай нь бас яг за одоо энэ юугаар энэ сэдвэр тэр хүүхдээ яаж сурах вэ одоо гэсэн бас одоо хөтөлбөр гарч ирнэ. Баах нөгөө ажлынхаа дундуур 2005 онд технологийн их сургууль Эрдэнэ дотын технологийн их сургуулийг Уул уурхайн тоног төхөөрөмж машин инженер механик гэдэг мэрэгчлэр анх төгссөн 2011 онд төгссөн. Тэгээ одоо хоёр дахь мэрэгжлийг Оросын Албаны улсын Екатеринбург хотын Уралын уулын их сургуульд одоо тоног төхөөрөмжийн технологийн машин тоног төхөөрөмжийн ашиглалт засвар гэсэн мэрэгчлэр суралцчихв. Тэгээ Важул фабрикийнхаа Эрдэнэ төлөөрийнхөө юунд их баярлж байгаа. Тэгээд энэ Оросын Албаны улсад энэ хоёр дахь боловсруулалтыг эзэмших мэрэгчлээ эзэмших юу замшаа олгосон маш их баяртай байгаа. Онол дадлагыг бүрэн эзэмшснээр чадамжуудыг нэмэгдүүлэн зэрэг ахиулах боломжтой болж байгаа юм а. Модулчилсан буюу чадамжтай сургалтанд ажиллагчдыг хамруулснаар ажиллагчдын оролцоо нэмэгдэж өөрийнхөө төлөө сургалтанд хамрагдаж байгааг ойлгуулахад чухал гэдгийгч мэдээлж байна. Баяжуул фабрикийн хамт олон чадамжинд суурилсан сургалтуудыг ажиллагчид даалгахоор бэлтгэл ажил нь хангагджээ. Сургалтууд энэ сарын 25-наас эхлэх юм байна. Мэдээ өргөлжилж байна. За Эрдэнэ төлөрийн гамшигаас хамгаалагч штаб 2015 оныхоо ажлын тайлангд өгнөж шинэ оныхоо ажлыг төлөвлөсөн байна. За энэ онд гамшигаас хамгаалагч штабаас олон төрлийн сургалт болон шинэлэг ажлуудыг хийхээр хөтөлбөр боловсруулжээ. Монгол улсын гамшигт хамгаалагч тухай хууль тогтоомж компани удирдлаас өгсөн үүрэг даалгаврыг үйл ажиллагаанд мөрдлөг болгож үйлдвэрийн хэмжээнд байгалийн аюулт үүсгэдэл үйлдвэрлэлийн том хаослоос үржил сэргийлэх цэг нэгжүүдийн бэлэн байдлыг дэмжлүүлэх зорилгоор сургалт дадлагыг чанаржуулах хүчтэй үйлчлэгдэх хорд үзэс засар гэдэгт үүсгэрүүд болон дэсэгч дэлгэрэх бодисын аюул ослоос үржил сэргийлэхэд штабынхаа үйл ажиллагааг чиглүүлэн ажиллаж төлөвлөн ажилласан байна. Монгол улсын засгийн газрын 2011 оны 339-р тоо тогтоолыг хэрэгжүүлэх зорилгоор гамшиг аюулын тухай зарлан мэдээллийн сургууль Алтан Бомбай 2015 орох ажиллагааны зэрэг зөвхөн байгуулахад штабаас оролцож нэржлийн тусалцаа үзүүлэн хамтран ажиллаа. Компани хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн 4-р шатны үзлэгийн график арт цэг нэгжүүдийг өөрөн чиглэлээр шалгасан ба үйлдвэрлэлд ашиглагдсан хадгалагдж байгаа дэлсэрэг болон хүчтэй үйлчлэгээтэй хорт бодисуд засаг гэдэгт үүсгэрүүдийн хадгалалт хамгаалалт ашиглалтанд хэлэлт хийсэн байна. За өнгөрсөн онд штабаас хийсэн томоохон ажил бол эхний үйлрэлд улс орон дороор явагддаг зарлан мэдээллийн сургууль 3 сард компаний нийт объектууд явуулсан. За 2-р удирдлагад геологи хайгуулаа ангидд иж бүрэн сургуул. А 3-р удирдлагад Алтан Бамба тэмцээний үеэр Эрдэнэ цэвэрлэл цогцолборт одоо иж бүрэн сургуул тус тус явуулсан байгаа. За мөн түншлэн штабаас цех нэгжүүдийн энэ чиглэлийн ажил хариуцсан мэргэжлийн ангийн өдрөдлгүүдийг жилд 2 удаа шалгаж хагас бүтэн жилээр шалгаж
ерөнхий захирлын тушаал дүн гарсан байгаа. За үндсэндээ ойрын ирээдүйд хийх томоохон ажил бол энэ сард багтаагаад ирэх 7 хоногийн 3 дахь өдөр цех нэгжүүдийн мэрэгжлийн ангийн орлогч дарга нартай цуглалт семинар хийх гэж байна. Энэ семинараар уламжлал болсон жил болгоны 1-р сард багтаач хийдэг. За энэ семинараар бид нэр тухайн жилд хийх сургалт, гамшигаас хамгаалах сургалт зорилтыг авч хилцдэг байгаа. За манай хабын хилцээс одоо уул уурхаан компаниудын донд явагддаг байсан одоо авраг тэмцээнийг судлаад одоо хабын хилцээс номос ингээд хэдэн жилийн өмнө одоо полигон баригдсан байгаа тийм ээ үйлдвэрийн гал унтраа ангийн ард энд одоо жил болгон бид нэр аврах одоо дадлаг цех нэгжүүдийн хооронд явагддаг. Энэ марг одоо тэр болгон компанид байгаад идэгөө нэлээд томоохон объект. Энийгээ бид нэр төшөглээд одоо практик дадлагыг одоо төлөхөө журам чагтснаар одоо явуулах юм бодлоготой байгаа ч тас. Иргэн бүр эрсдэлгүй орчинд сарын аяны хүрээнд мэрэгжлийн анхны ерхий газрын сүмэн ба цэцэргийн анхны улсын байцагч нарт компани цэцэргийн үйлсгүүрийг шалгуулах ажлыг амжилттай гүйцэтгэсэн байна. За ерөнхий захирлын үйлдвэрлэсэн орлогч гамшигаас хамгаалагч штабын даргын өгсөн чиг үүргийн дагуу үйлдвэрийн дүүргийн иргэн тойрны үерийн далан сувг шуудуг тухайн цэг нэгжийн холбогд халамж олднуудтай хамт явж шалгаж байгаа нөхцөл байдлын талаар санал мэдээлэл өгж ажилласан байна. Эрдэнэ төвлөрийн цех хэсгүүд дээр хөдөлмөрийн аюулгүй байдлын иж бүрэн 4-р шатны үзлэг шалгалт үргэлжилж байна. 2016 он гарсаар 4-р шатны үзлэг 2 дахь удаагаа явагдаж байна. Эрдэнэ төвлөрийн чанар хяналтын хилтэс судалгааны төв дээр өнөөдөр 4-р шатны иж бүрэн үзлэг шалгалт эхлээд байна. Шалгалт эхлэхийн өмнө урдны үзлэгээр тавигдсан акт шаардлагуудыг биелүүлсэн байх шаардлагатай байдаг. Чанар хяналтын хилтэс судалгааны төвийнхэн хөдөлмөрийн аюулгүй байдлын комиссийнхэн тайлан мэдээллээ өгсөн юм. Тухайнтар бэлэгдэг акт олон шаардлагууд бас шалтгаан байна тийм ээ. Үнэхээр одоо эдийн засгийн ямралтай үед тийм ээ. Бас санхүүгийн боломж байхгүй үднээс бол хэрэгжүүлээгүй гэж байна. За тэр судалгааны төв дээр бас яг өөрсдийн тийм ээ яг цэгийн удирдлагын тийм ээ одоо яг бэлтгэнт хяналт авах акт олон шаардлагаа тийм ээ бэлтгэнт хяналт авч өөрөө бэлтгэнт оролцоод энэ ёстой тухайнтар заалтыг хэрэгжүүлэх юм байвал явсан бол хэрэгжүүлчихэр бас заалт байж байгаа шиг. Тэгээд тэр зэрэг нөгөө цэхийн удирдлагууд бас энэ тавьж байгаа акт олон шалгалт тийм ээ шалбгдлөөч тэр акт шалгалтанд тусгсан заалтуудыг биелүүлэхин төлөө өөрсдөө санаачлал гарган ажиллах бас нэг чухал тийм ээ ийм асуудал эргэж байгаа. 4-р шатны үзлэг 2 хоног үргэлжилдэг. Энэ үзлэг шалгалтыг Эрдэнэ төвлөрийн том цехүүдэд хагас жилд нэг удаа, жижиг цех хэсгүүдэд жилд нэг удаа явагддаг юм. За энэ үзлэгээр цех хэсгүүдийн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудлаар цех хэсгүүд хэрхэн ажиллаж байгаа болон хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйтай холбоотой шийдэгдэхгүй асуудлыг илрүүлэн шийдвэлж зөвлөмж өгдгөөрөө чухал үзлэг шалгалт болдог юм. Монголын хөл бөмбөгийн холбооны 2016 оны футзалны идэрчүүдийн хангай бүсийн авраг шалруулах тэмцээн хангард спорт цогцолборт эхэллээ. За тус тэмцээн 2 насны ангиллаар 4 өдөр зохион байгуулагдана. Монголын хөлбөмбөгийн холбооны 2016 оны футзалны идэрчүүдийн хангай бүсийн авраг шалруулах тэмцээнд Архангай, Хөвсгөл, Булган, Орхон, Дархуул, Сэлэнг аймгийн 120 гаруй тамирчин 2 насны ангилал ур чадвар сонгогдлож байна. Тэмцээний нээлтийн үйлчилгээнд Хангар спорт цогцлогийн дарга Цогтбаатар, Хангар спорт цогцлогийн зөвлөх Монгол улсын гавьяа тасгалжуулагч, Монголын үндэсний олимпийн бороны гишүүн, аймгийн хөлбөмбөгийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Баясгалан, аймгийн мэрэгжлийн анхны газрын дарга, хөлбөмбөгийн холбооны тэргүүлэгч Жигдэнгом, аймгийн биений спортын газрын дарга Лавгсрын оролцож тамирчидаа амжилт хүслээ. За 2016 онд Монголын хөлбөмбөгийн холбооноос зохион байгуулах хэд хэдэн томоохон арга хэмжээнүүдийн нэг нь энэ футзалын идэвхтэй улсын авраг шалгуулах тэмцээн байгаа. Улсын авраг шалгуулах тэмцээнийг бол урд нь зөвөр бүсчилж гэнэ нэг цөөхөн хэдэн аймгийн хүрээнд явдаг байсан бол одоо хангаан бүсийн хэмжээний буюу 5 аймгийнхаа хэмжээнд ингээд зохион байгуулж явуулж байгаагаар бас онцлогтой байна. Ингээд аймаг орон нутгийн биеийн тамир спортын байгууллагууд мөн одоо мэрэгжлийн спортын холбоодууд тамирчтай маш сайн бэлтгэж оролцуулж энэ тэмцээнийг ингэж улам сонирхолтой болгож байгаа. Мөн Монголын хөлбөмбөгийн холбооноос зохион байгуулж байгаа энэхүү арга хэмжээг дэмжиж манай Эрдэнэ төвлөрийн спорт зөвлөрийн хамт олон бас гүн тусалцаа үзүүлж байгаад бас талархал илэрхийлж байгаа. Ингээд Монголын хөлбөмбөгийн холбооны 16 оны хамгийн одоо анхны тэмцээн манай Орхон аймагт ингэж эхэлж байгаагаараа бас онцлогтой байна.
Монголын хөлбөмбөгийн холбооны бодит заалны эдэршүүдийн хангамж бүсийн авраг шалруулах тэмцээний үеэр хөлбөмбөгийн спортыг Монгол улсад хөгжүүлэхэд үнэтэй үнэмэр оруулсан хангар спорт зөвлөрийн хөлбөмбөгийн шигшээ багийн дасгалжуулагч хөлбөмбөгийн спортын мастер Сэргэлэн 2001-2007 оны хангар спорт клубын хөлбөмбөгийн шигшээ багийн тамирчин хөлбөмбөгийн спортын мастер Батцэрн нарт биенэмэр спортын дэргүүн ажилтны цол тэмдгийг гаргатуул өглөө. За өөрөө би статистик нэг үзүүлэлт бүгэлж явдаг. Энийний маань нийт 2700 шав төрүүлсэн байдэ. Эндээс нийт 13 спортын мастер төрүүлсэн билээ. Аа би ч тэгээ одоо 96 оны анхны лигийн тэмцээнээс ахвалал тоглогч менежер одоо өдөө хүртэл тоглолоо. Одоо нэг үеэд одоо их сайхан болж аа түүнээс хойш тэгээд Монгол улсын лигийн авраг цалыг миний үед 4 удаа баг хамт олонтойгоо хүртлээ. Монголын цомын аврагаар 3 удаа шалгарлаа. 2004 онд бүрчин шагнал авсан. Аа тэгээд өдөө хүртэл одоо натаа цуг тоглож байсан одоо хангард хөлөөбийн тамирчид хөлөөмөгчд үе үеийн удирдлагууд аа тэгээд хангард хөлөөбийн багийн эзэд хөлөмгөө албаны дарга нар үе үеийн шилдэг хөлөөмөгчд одоо цуг тоглож байснаа их бахархдаг. Аа энэ хүмүүсийн тусад дэмжлэгээр бид өдөө хүртэл одоо амжилт гаргаж байгааг энэ хүмүүсийн ач буян шүү гэж хэлье. Хөлөөмөгчдөө баярлалаа. Монголын Олимпийн холбооны 2016 оны бодит заалны эдэрчүүдийн авраг шалгуулах тэмцээн анх удаага бүсчилсэн зохион боловч байгаагаараа онцлог болж байна. Бүсээ шалгарсан багууд ирэх 2 дугаар сард зохион боловлогдох шигшээ тоглолтод оролцох ирэх авах юм байна. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч танд баярлалаа. Монголчуудын төрт ёсны баяр сар шинийн баяр хаяанд ирлээ. За жилдээ ганц удаа болдог энэ баяраараа монголчууд идээ ундаагаараа илбэг дэлбэг байвал тэр жилдээ мөн тийм байна хэмээн бэлгшээдэг. Дүүнтэй холбогдвол мах болон хүнсний бүтээгдэхүүн хүлэг захад ямар үн ханштай зарагдаж байгаа талаар мэдээлэл бэлтгэлээ. Захын өдөр оронгуутл бужигнсан олон тэр дундаа баярын ширээний голлох байр суурь эзлэх ууц сарах гэсэн хүмүүс ихээр харагдлаа. Одоо ийд сезоны үе болоод ч тэрүү баг бүгдээрээ ууцны гимээр тарган голуусууд өрсөн байлаа. Үн аншигын сонирхолтой хамгийн багадаа 100 мянга, дээдл нь 160 мянга төгрөгийн үн анштай байна. Цааш явсаар зах тодорхойж махнуудын үнийг сонирхолтой. Хоньны мах 3800 тал байна да. Үхэр нь 4500. Оо гайгүй. Холтой авах шатар ойр гайгүй шүү дээ нэлээ юу вэ? Дээдл нь 160 мянгатай, тэгэл 100 мянга 100-аас 160 мянга хоорондох шүү. Харанга булган өвсгөл 3 аймгийн мах болж байгаа. Оос нэг 120-30-тай, дээдл нь 50-тай л шүү дээ. Өхрийн мах нэг 4-500 л гэж. Тийм л. Жижиг өнө 3-3800 хооронд. Тий. Булдаа бол муу л байна шүү дээ юм бол. Өхрөө мах ер нь 4 хагас тал байна да. 4 хагас тал яриад доош нөгч байна. Ууцнууд бол ер нь хамд. Манай ууцнууд бол хамгийн дээд тал нь 160, 150 тэгэл 100 ууцчгал байна. Хамд хам байна энэ жил бол ер нь. Худалдан хагч чадвар яах вэ? Юу ерөөхдөө бол жоохон мууцсан байна. Урд урчлих уудаг. Аргангаан шарт усууд, аргангаахаас ирсэн ааруулууд, аргангаахаас ирсэн байна. Тэгээд энэ ер нь л аргангааны юмнууд ер нь үнтэй л юм. Танаас авда тэгээд бид нэр 15 ар царж штт. Ааруулын шарт усуулаа 10,000 ар царж байгаа. Тий. Ер нь танаасаа цагаан хайтаа хүний бүтээнтгүй юм бол ер нь өөрийн гараараа хийж байгаа болохоор үнтэй л. Тэгээд энэ эцгийн метрийн үчин бүгд л аргангаагаас ирсэн шир тус. Аарц ихэд 2000 гар зарж байна. Сүү одоо 1500 тал байна. Өвчүүд 7000-аас 8000 төгрөг, өхрийн сул мах килограмм нь 5500 төгрөг, хоньны сул мах килограмм нь 4500 төгрөг, ямууны килограмм ах 3800 төгрөг байна. Баярын гол хоол буусны бэлтэс болох горил болон будааны үнийг сонирхоод Улаанбаатар дэд горил 25 кг нь 29000 төгрөг, нэгдүгээр горил 25 кг нь 23500 төгрөг, Орос нэгдүгээр горил 25 кг нь 23500 төгрөг, Орхны хөшгийн нэгдүгээр горил 25 кг нь 23000 төгрөг, дэд горил 25 кг нь 27500
дутаа 25 кг нь 48,000 төгрөг. Урмлын тос 5 литр нь 13-аас 17,500 төгрөгийн хооронд байна. Баярын ширээний баггүй зайслах цагаан хэдийн лангуугаар ороход монгол шар тос 10,000 төгрөг, аруул 10-аас 15,000 төгрөг, хорхоо аруул 12,000 төгрөгийн үн аншта байна. Улс орон болон дэлхий дахинд өрнөсөн онцлог үйл явдлын медиа мэдээллийг цахим хуудаснаас хамтдаа зөвцгөөё. Даатгалын сангийн санхүүжилтийг нэмжээ. Эрүүл мэндийн даатгалын сангаас нэг даатгуулагчд үзүүлэх төлбөрийн дээд хэмжээ 1 сая 800,000 төгрөг байсан. За тэгвэл саяхнаас уг сангийн санхүүжилтийн хэмжээг шинчлэн тогтоож 2 сая төгрөг байхаар тогтоосон байна. Инженер даатгуулагчийн авах эмнэлэг сувдлын тусламж үйлчилгээний зардал болон эмийн үнийн хөнгөлөлтийн зардал нэмэгдэж, үрт хэмжин сайжрах бодит нөхцөл бүрдэнэ гэж нийгмийн даатгалын байгууллагаас мэдээлээ. За өнгөрсөн жилүүдэд эрүүл мэндийн даатгалын сангаас давхурдсан тоогоор 5 сая орчим даатгуулагч эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авсан байна. Геологийн төв лабораторийг дэлхийн түвшинд итгэмжиллээ. Геологийн төв лабораторийг Америк нэгдсэн улсын үндэсний итгэмжлийн байгууллагаас гурвалсан стандартаар итгэмжиллээ. За гурвалсан стандартыг платинум гэдэг бөгөөд чанарын өндөр түвшинд хүрсэн гэсэн үг юм. За 800 лаборатори итгэмжилснээс зөвхөн 5 нь платинум түвшнийх, за үүний нэг нь геологийн төв лаборатори. За дэлгэрүүлбэл олон улсын түвшний стандартаар Монгол улсад анхудаа эрдэсийн түүхийн шинжилгээний чиглэлээр аттестатчилсан, стандартчилсан загвар үйлдвэрлэгч, за ур чадрын сорилт зохион байгуулагч гэсэн стандартуудаар итгэмжлэгдэжээ. 2016 оноос геологийн төв лаборатори үйл ажиллагаагаа өргөжүүлж олон улсын болон бүс нутагт төлөөлөгчийн газрааны ажилуулхаар болсон. За мөн уулуурхан яам, ашигт малтвалын газартай хамтран энэ сараас эхлэн 7 хоног бүрийн мягмар пүрэв гаригуудад итгэмжлэлээс итгэлцэл хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон байна. За үүний хүрээнд ашигт малтвалын хайгуулын ажлын үр өгөөжийг сайжруулахад итгэмжлэгдсэн лабораторийн оролцоо сэдэвт илтгэлийг зохион байгуулах юм а. Шатхууны үн дор хаяж 50-аас 150 төгрөгөөр буурах боломжтой. Дэлхийн зах зээл дээр сүүлийн 2 жил газрын тосны үн байнга буурчээ. Энэ нь Монгол улсын импортлож байгаа газрын тосны бүтээгдэхүүний жилийн үн буурах таатай нөхцөл болсон. За үүнийг ашиглаж засгийн газар 2015 оны 11-р сард нефтийн бүтээгдэхүүний онцгой албан татврыг автобензинд 400, дизель түлшинд 520 төгрөгөөр тус тус нэмжээ. За алслагдсан аймагт онцгой албан татврыг тэгэлсэн ч нийт нутаг дэвсгэрийн хэмжээнд адил тэгш үйлчлээгүй. За үүнтэй холбоотойгоор Монголын хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэгүүдийн нэгдсэн холбооны ерөнхийлөгч Арим бол за одоо газрын тосны үн дэлхийн зах зээл дээр тонн нь 189-с 259 ам доллар байна. Олон улсын судалгаанаас харахад цаашид ч буух урьдчилсан таамаг байгаа. Дэлхийн зах зээл дээр газрын тосны үн 2015 оны 12-р сарыг өмнөх онтой харьцуулахад 5.7-аас 17.4%-аар буурснаас харахад улсын хэмжээнд шатхууны үн дор хаяж литр тутамд 50-аас 150 төгрөгөөр буух боломжтой. За цагаан сараас өмнө шатхууны үнийг бууруулахыг хэрэглэгч олон төмний өмнөөс засгийн газар тавьж байна хэмээн мэдэгдлээ. Футзалын өсвөрийн улсын аварга шалруулах тэмцээн өндөрлөлөө. Футзалын өсвөрийн улсын аварга шалруулах тэмцээн 2 насны ангилалд нийт 59 багийн 700 гаруй тамирчдын дунд 12 хоног үргэлжлэн энэхүү тэмцээний медалийн эзтэй тодруллаа. Энэ удаагийн тэмцээнд хөдөө орон нутгаас нийт насны ангилалд 9 баг оролцсон нь тэмцээний өрсөлдөөнтэй сонирхолтой болгож өглөө. Энэхүү тэмцээний 13 хүртэлх насны ангилалд аваргын алтан медалийн төлөө хараацаа болон хан уул дүүргийн багууд өрсөлдөж 4-1 харьцаатайгаар хараацаа клуб ялалтай болон улсын аваргаар тодорлоо. Төг соёлын дурсгал зүйлсийг хууль бусаар нэвтрүүлэх гээд баригджээ. Төг соёлын дурсгалт үн зүйлсийг улсын хилээр хууль бусаар нэвтрүүлэх гэж байсан бүлэг этгээдүүдийг тагнуулын байгууллага илрүүлэн шалгаж байна. Монгол улсын иргэн Б түүний нөхөр болох Бүгднайрамт Хятад Ард улсын иргэн Х нар энэ сарын 12-ны өдөр замын үүддэх хилийн бомтор олон тооны зурмал, бурхан, модон бар, мөнгөн зүгт хүрд зэргийг Бүгднайрамт Хятад Ард улс руу хууль бусаар гарах гэж байгаад энхүү үйлдэл дээр баригджээ. Шалгалтын явцад Б Х нар нь энэ сарын 10-ны өдөр зарим эд зүйлсээ илгээмжээр замын үүд рүү явуулсан тогтоогдсон бөгөөд шуурхай ажиллагааны үрдүнд хам хэрэгтнүүдийг илрүүлж улсын хилээр гаргахаар завдж байсан түүх соёлын үнэт зүйлийг таслан зогсоосон байна. Консервны лаз үйлдвэрлэдэг боллоо. Төрөөс үндэсний үйлдвэрүүдэд бодлогоор хөрөнгөөр дэмжиж өгвөл юу ч бүтээдэг болсны тод жишээ нь Монгол лаз үйлдвэр боллоо. Мал аж ахуйгаа дагуулад үндэсний компаниуд жигэнсэн махнаас эхлээд элэгний нухч зэрэг олон төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. За гэхдээ лазыг нь гадаадаас импортоор авахаас аргагүй байсан бол удахгүй дотоодоос хангах боломжтой болжээ. За Дархуул аймагт байгуулагдсан Монгол лаз үйлдвэрийнхэн туршилтаар консервны лаз үйлдвэрлэж эхэлсэн байна. 210 грамаас 5 кг хүртэлх хэмжээтэй лаз үйлдвэрлэх юм. Монгол лаз үйлдвэр нь эрх хавар бүтээгдэхүүн
нь дотоодд албан ёсоор нийлүүлэх юм. За үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн хүнсний аюулгүй байдлыг хангахууц бүхий л стандартыг хангаж чадсанараа давуу талтай юм байна. За бүх төрлийн жигэнсэн мах, махан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компаниуд зөвхөн консервны лааз импортоор худалдан авах зарцуулж жилдээ 6 сая ам доллар зарцуулдаг гэнэ. За дээрх үйлдвэр бүтээгдэхүүнээ дотоодд нийлүүлдэг болсноор гадагшаа урсах, валютын урсгал зогсох боломжтой болно. За гол нь үндэсний үйлдвэрүүд бие биенээ дэмжиж ажиллах нь чухал юм. Одоо үзэгч та бүхэн хотуудын цаг агаарын ойрын 3 хоногийн урьдчилсан мэдээ болон арилжааны банкуд дээр валютын үн хань ямар байгаа талаарх мэдээллийг хүлээн авна. Эрдэнэ төлөрийн эрдэнэ телевиз үзэгч та бүхэндээ мэгмар гарагийн мэдээллийн хөтөлбөрөөр төлөллөлөө анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье. Баярлалаа.